Үнээсээ юу? Үнээсээ. Тэр угаасаа амар гоё Тий. дуу л да. Тэр одоо баг мэд сонсохгүй, мэдэхгүй хүн бол байхгүй яах. Тий. Тэрийг Нэг дуулж үзчихвэл. Маань эмгтэйг юм шиг. Чи тэр дог ер нь бол тэгэл бас яаж ааж л тэгэл нэг л бичсэн юм а. Тэгээд Чи тэгээ дуулж чачтээ. ядарч. Тэр чинь ванттай засагдсан билүү? Тий. Тэр чинь тэгээд тэгсэн чинь нэг нь ордол сонсч наа чин гоё шүү дээ. Одоо үүл мүл болж юм ч лүү. Хүмүүс гониглон мониглон гэлтэй. Тэр чинь тэрийг нэг цацгаар болцсон. Тэгээ чи дуусгачаач гэдэг. Тэгээ мэн чин дуулах эмхтэн хүн байна уу мэн гэж. Тэгээд Урама гэдэг нэг охиныг олоод, тэр нь болохоор Тришнагийн найз байхгүй. Багийн найз байж ч лээ. Тэгээл хурж ирэл өвг мөгөн бичлцэл ингээл ингээл тэгэл тэр дуу болцсон. Тэгээ тэр дуу клиптэй хийх үү, яах вэ гэж хаад нэг сар хүлээсэн маа болчиход. За лээ л зүгээр гоё постэр гээл цацчих юм бацчих гээл. Тэгээл цацсан чинь тэр чи эхлээд шууд яваагүй л үү. Тэгээл нэг мэдсэн чинь хэсэг бүр амар явсан бүр. Тэгээ ингээд мань тэгээ өөрөө тэр амьдрал донд явж иж аа. Хажуугаар дуу ядахар жоохон амар тэнэг юм л. Сив рүү орсон чи миний дуу яваа. За тэгэл тэгэл ингээл reel гүйлгдсэн чинь ингээ нэг хүн би чамд өөртөө юм шиг зүр тамхи зуугаа. Тийм юм бол тэр зөндөө явсан гэсэн бол. Fuck тин тэхэл зүрх логшин. Чамтай ойр зүрх action.